За сайн бацгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Би нэг твит тамирал. За таид маань сайн сууж ирсэн үү? Тэгээд өнгөрсөн бичлэгэн дээр Silver Play button аваад мэд өргсөн бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдэнд нь бас хариу бичиж чадсангүй. Silver Play button маань энэ арт байгаач чиний арт гарах боломжгүй юм шиг байна. Ийм тэглээд тэгэд ямар ч энэ арт байгаа гэж бодчоорой. За за тэр яг шууд бичлэгэндээ оръё. За өнөөдрийнхөө дугаараар би ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхлээр саяхан TikTok дээр нэлээ тренд болоод исэн, ингээд сенсац болоод исэн тийм нэг хүний талаар бичлэг хийх болно. Тэгээ та хэд маань гарчган дээрээсээ харсанчлан энэ хүн нь болохоор Cameron Herring гэдэг нэртэй 21 настай залуу байгаа. TikTok дээр ингээл бичлэг ингээл гүйлгэж үзэх болгонд энэ хүний талаар гараал. Тэгээд би өөрөө ямар ч зүйл бичлэг хийх биш, зүгээр энэ хүн яасан юм бол та гэж орж хайж мэж үзсэн. Тэгээд ер нь бол мэдээлэл бас нэг тийм сайн биш. Гэтэ яг уу яг ингээ байгаа мэдээллээр нь бас таадтай ингээ багсаг ингээ мэдээлэл хүр. Энэ хүнд яг юу болсон? Яагаад энэ хүн ингээ 24 жил хорих ял авсан? Дээрээс нь тэгээд Cameron бас яагаад ингээ TikTok дээр ингээ тренд болоодсэн гэх юм бол амар царайлаг гэдгээрээ хүмүүс бүр ингээл шуугаал. За яг юу болсон бэ гэхлээр Cameron Herring гэдэг 21 настай залуу тийм Ford Mustang гэдэг амар үнэтэй машин унжаагаад 2018 оны 5 сарын 23-нд Jessica Ronabelt гэдэг 24 настай эмэгтэй болон түүний 1 настай охин Lelia гэдэг охиныг газар дээр нь дайрч тухайн тэр хоёр нь нас орсон тийм амжилт хэрэг болсон байгаа. 100 майлын хурдтай ингэж явж гээсэн. Энэ нь бол мэдээж хөвөл бус. Яг тэгвэл миний санахаар жолооны дүрэн дээр чинь жолоонд явж байхад чинь хурдны зам дээр болохоор 80 км явах хэрэгтэй. Зөв энгийн зам дээр болохоор дээдл нь 60 км байлоо. Гэтэ 100 майл гэдэг бол угаасаа бүр амар хурдан. Хэрэг болохоос өмнө 2 өдрийн өмнө Cameron-ы одоо төгсөлтийн баяр нь болсон. Дөнгөж ахлах сургуулаа төгсөн. Тахтайгаа тэгээд дээрэс нь нэг найзтайгаа ингээд уралдчихсан. Яг ингээд сүулт нь ингээд ярахад энэ яг үнэн ч юм уу худлаа гэдэг мэдгэтгүүлдэг. Гэхдээ 100 майлаар уралдаж явж байхад энд нь гол хүчин нөлөө үзүүлсэн хүн нь болохоор ах нь байж болцшгүй гэж хүмүүсээс үзэж байгаа юм байна. Ах нь ингээд удирчсэн. Ер нь бол Джессика ингээд хэрэгэн дээр окноо ингээд төрсэн. Тампас трейдер ингээд хамаатны дэ очих гээд ингээд явж гээсэн. Тэгсэн чинь гинт хурдтай ингээд машин хурдтай ирэхийг хараад Джессика аюулд орсныг мэдээд хүүхдээ ингээд хамгаалж хүүхдийнхээ урд орж ер нь бол дайруулсан юм шиг байлээ. Тэгэхээр их хүн гэдэг бол яг ямар ч үед хүүхдээ бол хамгаалдаг. Гэхдээ харамсалтайгаар их охин хоёр бол хоёулаа амнаас алдсан байгаа. 100 майлын хурдтай ингээд явж байгаа тэр юм чинь ээж нь бол бараг шууд газар дээрээ амнаас алдсан бол түүний охин Лилиан болохоор Тампагийн эмнэлэгт хүргэгдээд 2 өдрийн дараа нас барсан юм шиг байлээ. Зүгээр явж байгаа. Ямар ч буруу зүйл хийгээгүй, хинц ч гай очруулаагүй явж ийж. Хин нэг нь дүрм зөрчөөд зугаат цингэж явж ахт нь тэр хоёр бол тэнд нь өртөөд үнхээр золхуу хэрэг болсон. Ээж нь дөнгөж 24 настай, охин нь 1 настай. Цаашдаа ямар сайхан гоё амьдрал хүлээж авсныг хинч мэдэхгүй ч угаасаа мэдээж маш сайн сайхан зүйл хүлээж авсан байх. Нөхөр нь Лилиагийн аав нь яг ямар байсан бол тэ энэ гэр бүл маань болохоор дөнгөж гэрлээ. Тэгээд хоёр дахь жил дээр хүүхдээ гаргаад тэгэл ер нь л ингэж дөнгөж ингээл аах гэр бүл болж байгаа асууд ямар ад жаргалтай байх вэ те. Ингээл дөнгөж хүүхдэн төрөөл хүүхдийнхээ алхахыг хараад тэгэл нэг л өдөр тэр ад жаргалын энэ Cameron боснуулсан. Хизээж дахиж Cameron тэр хоёр амийг энэ очлон дээр амьдруулахгүй, амьслуулахгүй болоход хүргэсэн байгаа. Гэтэл үнэхээр золгүй явдал байсан. Cameron энэ бүгдийг яг төлөвлөж хийгээгүй. Тэгээд яг тухайн үеийн энэ яг 2018 оны Ford Mustang гэдэг машин нь болохоор яг Cameron-ы ээжийнх нь машин байсан юм шиг үлээ. Энэ Cameron болохоор өөрөө бас зүгээр ч нэг айлын хүүхэд биш, бас нэгэн чинэлэг айлын хүүхэд байсан юм шиг үлээ. Ээж нь Harvard энтриг төгссөн. Тэгээд ер нь бол шүүх хурал болоод угаасаа л ял авах нь ойлгомжтой болоод Cameron-ы ээж болохоор бас 2 дугаар шатны шүүх хурал дээр бас давж залтгаад бас хандвийн данс энэ төр цуглуулсан юм шиг байлээ. Гэтэ яг угаасаа ээдд нь ч гэсэн угаасаа маш хэцүү л аах тий Cameron-ы хүүн нас тэгэж явж байгаад бас хоёр хүний амийг хөнөөцөн золгүй байдлаар тэгэхэд мэдээж их хүн гэдэг өөрийнх нь хүүхэд хичнээн буруу зүйл хийсэн ч гэсэн яалтч хүүгээл гэхстэй. Тэгэд ер нь бол шүүх хурал нь бол нээлттэй шүүх хурал болоод тэгэд victim болохоор ер нь бол Cameron-д дор хайж 30 жилийн ял оноохыг хүсэж байна. Би гомдлтай байна. Victim бас өөрөө хэлсэн ингэ чиний ингэж амьдарч байгаа бас чиний existence ингэ байгаас болоод
хоёр хүний ам ингэж хөнөөхтлөө. Тэгэд үнэхээр гомдолтой байна. Гэтэ яг зоолгүй хөвдөл байсан ч байж болох юм. Гэтэ тэр хоёр хүн дахиж хизээж энэ орчлон дээр амьдрахгүй, энэ орчлон дээр над дээр дахиж хүрээд ирэхгүй. Тийм болохоор үнэхээр гомдолтой байна. Чамд доор хаяж 30 жил ял өгөхийг хүсэж байна гэж Виктим хэлсэн. Cameron бас өөрийнхөө үгийг хэлхийг хүссэн. Гэтэ яг Cameron өөрөө хэлж чадаагүй. To begin, I would like to apologize to the family that lost two beautiful souls. The amount of remorse, sorrow, and regret that I feel is unfathomable. But I could not possibly imagine how you feel. I know that nothing can be done to turn back the clock, but I will and would do anything in my power to fix it. I am so sorry for what I did and what I caused. What is it? God. God is with these two beautiful souls, and I have no doubt that they are at peace. Along with my family, I will be carrying these two precious lives with me forever and wherever I go. I would also like to apologize to my friends and family. I always pray for the Reisinger and Ravenel families because your pain must be unconscionable. And if given the chance, I will do everything in my power to prevent any fatal accident from ever occurring. Шүүхурл маш удаан үргэлжсэний эцэс Cameron саяхан 24 жилийн ял авсан байгаа. Тэгээ одоо 2021 он гэдэг чинь Cameron 2045 онд суллагдан 45 настай да. Миний хувьд гэх юм бол яг болсон юм болов уу гэж бодож байна. Бас насаар нь 20 гэх юм бол бас үнэхээр залгүй хувьд байсан бол яах ч аргагүй. 45 настай ч гэсэн яг уу залуу л штэ тий. Цаашдаа зөндөө амьдрах боломжтой, дахиж амьдралаа эхлүүлэх боломжтой. Ослын дараа Tampa-гийн тэр Boyshore гудамжинд машинуудын явх хурдыг нь бол 40-35 майл болгож бууруулсан байгаа. Дахиж иймэрхүү зовлгүй ослоо дахиж болохгүй тулд хурдаа ангиж багассан байгаа. Гэтэ энд нь бас зарим Америкчууд бас жоохон дургуутсан лээ. Cameron Herring гэдэг залууд бол нэг иймэрхүү зүйл болсон. Тэгээд яг TikTok дээр яг юу болсон бэ гэхэлэр Cameron Herring маш царайлаг гэдэг шалтгаанаар нь TikTok дээр бол амар тренд болсон. Тэгэд тийм царайлаг залуу ингээд шоронд бүр 24 жил харагдаж байна гэл тэгэхээр бол хүмүүс үнээр хайр юм а гэл TikTok дээр баг гемт хэрэг хийсэн мөртлөө ингээд баг од болоод байгаа юм уу яагаад таа тээ нэг тиймэрхүү юм болоод байсан. Гэтэ яг хуу Cameron үнээр л царайлаг л та үнээр л яг л октодын хүсдэг type-ны тийм залуу байсан. Гэтэ гэмт хэрэг хийсэн үнэн гэтэл цаний юм тэ одоо үед ингээл царай гэдэг бас хамгийн чухал юм уу хайшаа тийм царайлаг биш ингийн бараг царай муутай тийм хүн байсан бол хүмүүс бараг газар доор ортол нь бараг доош хийх байсан юм билүү те гэхдээ яг үнэхээр царайлаг царайлаг Монголд бас бүр аймшигтай авто замын ослууд гардаг те бүр тэн бүр яг тэврийн цагдаагийн албын сайт дээр нь 2020 оны эхний хагас жилд 7 сарын байдлаар зам тэврийн ослын холбогдлолтой 32782 дуудлага мэдээл ирсэн байна гинэ. Монголчууд ч бас амар хээгүү явдаг. Хэсэг явдаг штэ зарим хүмүүс нь. Би ч гэсэн баг тийм байсан зав. Би нэг Монголд нэг жолоод өгсөд 2 сар машин бариад тэгээ Японд ирсэн л те. Тэгэл тэр 2 сар машин барьж байхдаа би ч бас анх нэг чадахгүй ингээл амар арай гэж явдаг байсан мэт сүүл рүүгээ бас амар өөртөө бүр итгэцэн бүр 100 км-ийн хурдтай тэгэж явч муугаал яна бодо дөрөм зүрцэн гээд хэрэгт орох үед хажуудаа ингээ найзаагаа суулгацсан тэгсний бүр урд байгаа машина төрүүлж мөрүүлж явж муугаал бүр би бол одоо л баран машин барь чадахгүй байхаа үгүйсэн 2 жил бариаггүй гэтээ яг машин барьвал маш болгоомжтой л барихыг хүсэж байна би үүнээр би бүр тэр тэрэлжид хадруу ингээ машин та мөргөлтчихсэн ш бүр тэгээ машины урд гопр бүр амар болцсон а тайд машин ундаг бол үнээр болгоомжтой л явж байгаарэ тэгээ саяхан болохоор бас Монголд бас маш ноцтой гэмт хэрэг болсон байлээ ТВ6 Монголиа гэдэг ийм сайт дээр болохоор бас зам тэр яваасаар гаштай ханастай хөөхөд хүн гэдэг энэ оны 7 сарын 4-ний өдрийн дүнгийн бараг өрчлөгт юм уу 4 цагийн үе цангаар хандгын эсвэл хороо баяуш шимтэрийн шин замд пүрэс маркийн авто машин яваан зогчтой ханастай хөөхөд мөргөлж тэмтэл цагаа судлын үндэсний төвийн эрчим хэмжээний тасалбар өгсөн яваан зогчтой нэг цагийн хасан хамгаалагч бий газар замын хөдөлгөөнд оролцож байхгүй тасалбар өгсөн Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн 27-гийн 2-ын А дахь хэсэгт
10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгөөр замын хөдөлгөөнд явганаар оролцуулахгүй байх үүрэгтэй гэж заасан байдаг гинэ. Хэдийгээр хүүхэд замын гарцгүй хэсгээр гарч байгаа боловч жолооч нар замын хөдөлгөөний дүрмийн 16-гийн 1 явган хүний цогцолтойг гарц руу ойртон ирсэн жолооч хурдаа асаж уг гарцаар гарч байгаа болон гарахаар завдж байгаа явган зорчигчдод зогсож зам тавьж өгнө гэж заасан байдаг ба Явган хүний гарцын мэдээлэлх тэмдэг хэвтээ тэмдэглэл байсаар атал машиныхаа урдыг хасаагүй нь эртлэлийг нэмэгдүүлж байна гэж энэ шууд ингээд машинд яг дайруулсан ингээд бүр ингээд өсрээд ингээд тэр хүүхдээ ингээд явж байгаа нь юм шигээр байлээ. Талаар ямар хурдтай явдаг юм бэ? Явган хүний гарц төхөд хурдаа заавал хасах хэрэгтэй шүү гинэ. Мөргүүлсэн хүүхдийн эцэг их юм буруу болдог юм да. Танилгүй ядарсан хүний хүүхд бол үнэн зөвөр шийдэх нь эргэлзээтэй. Яа Тийм, саяхан бас Японоос амар хэрэг гарсан шүү дээ. Бүр амар том ачааны машин нэг жолооч цохтоо явж байгаад, бүр ажиллаа хийж явж байхдаа баг сургуулийн 5 хүүхдээ явж байсан юм шиг лээ. Тэрнийх нь 3 нь болохоор хүнд бэртэл аваад, 2 нь болохоор газар дээр амнасаа алдсан бас тийм амар хэрэг болсон. Тэгэхээр л бүр хаасайг үл зам тэмрээ асал ёо. Зөлгөө асал гэдэг ямар амар хэрэгтэй зүйл болохыг таид одоо мэдсэн баг. Ер нь л анхаарал сонор сэрэмж гэдэг илүүдэхгүй. Тэг бичлээ энэ үрээ дүндэрлээ. Тэг дараагийн бичлэг хүртэл түрээртэй. Did you notice I've been lost, staying up to the break of dawn, hoping that you'll show a little warmth, but you know I feel the coldest when I'm wrapped around your finger. Did you notice that you put me through the wringer when